Би 1955 он Цхуудар аймгийн Эрдэнцгаан суманд Жанцын нэг ууган охин бол төрсэн. 1972 онд 1-р ангид 8-р анги төгсөөд 72-аас 97 онд ус өгт ажилласан. Түгээх ус төвөгчээр ажиллажгаад 2005 онд Гавьяаны амралтанд гарсан. Гавьяа шагналгууд байгууллагын 2005 онд байгууллагын аварга. Яг аймгийн готын тэргүүн 5-р 5 жилийн гавшгаач тийм медалаар шагналдажсан. Анх намайг ажилд ороход нийтийн хөдөлгөөний дарга ган төмөр даргаан хүлээн авчээсэн. Манай байгуул хамт олон борлуулахын цаг 25-6 хүнтэй хамт ажиллаж байсан. Миний хоёр охин миний залгамж халааг авчин хоёулаа ус өгт, нэг нь нэгтлэн бодөгчөөр, нэг нь ус төгөгчөөр хамтран ажилладаг. Хоёр охинаа нэг дор хамтран ажиллаж байгаадаа баяртай байдаг. Байгуулгын хамт олонтой баярлж явдаг. Манай хамт олон нөхрөсөг, найрсаг хамт олон, хамт олонтойгоо 10 гаруй жил ажилласан. Хөгжилтэй хамт олон маань хөгжилтэй аяллаар, тойрон аяллаар хамт олон жил дараалан явсан. Нийт хамт олон байдаг. Нийт ажилтан ажилчтай болон нийт ахмадуудаа 55 жилийн баярын мэнд төргөж ажилд нь өндрөөс өндөр амжилт гүсэн өрөөж мэдчилж байна.